Тэнцээ. Би кофе уучаараа шүн унтчих чадхаа байж юм аа. Яста зовлонтой. Пөөх. Ямар сони юм бэ? Миний хч одоо яг эсрэгээр нь штэ. Шүн унтчихаараа харин кофе ууж чадхаа байж тээ. Нэгэн гүржир жолооч болох шалгалт өгч байна гинэ. За чи уулын замаар явж байна гэж бод. Нэг талд чи хадаа яса, нөгөө талд чинь өндөр эрг. Зам дээр залуухан хүүхэн хөгшин эмгэн хоёр гараа өргөө зогсож байна. За чи яах ёстой вэ? Мэдээж хэрэг залуу хүүхний навал хясаны цаана харна да. За залуу минь, та жолооч болж чадахгүй нь да. Тоормсоо гэх ёстой байт юм шүү дээ. Нэгэн Монгол баатар уулан дээр гарч ирээд "Хужаанараа, саяараа хүрээ дээр үзэлцъя." За сая хужаагүйгээд очиж гинэ. Баатар уулын цагуур ороод араас нь сая хужаа ороод хэсэг хугацааны дараа Монгол баатар дахин гарч ирээд "Хужаанараа, сая саяараа хүрээ дээр үзэлцъя" гэж хэлгэн. За мөн дахиад сая хужаагүйж очил баатар эр уулын цагуур авчираад хэсэг хугацааны дараа дахин гарч ирлээ. А тэгтэл нэг хужаа араас нь хүн чархацсан болтой мөлхөж гарч ирээд "Малайха, бидний ира иднэл хоёулаа байна."